За, тэгэхээр залуусаа, би бол манлайлагч. Тэгэхээр та нар ерөөсөө надад л итгээд миний зааж зааварласан төлөвлөсний дагуу явхад л болно. Sigma, sigma boy, sigma boy, sigma boy. Чи одоо болиоч унтаж мунтаад та нар одоо 7 хоног нойргүй явхад ингэж аймар ядарч байгаа юм уу? Жоохон залуу хүмүүсээ эрчтэй хүчтэй энергитэй бай л даа. Би бол манлайлагч, удирдагч, ойлгосноо? Тэгэхээр та нар надад л итгэх ёстой. Итгэхгүй байгаа юм уу? Та нар надад итгэхгүй байгаа юм уу? Би манлайлагч гэж хэлээд байхад та нар надад яагаараа. За, битгий уурна. Яана, уурлуулсан, уйлуулсан. Хоол идэх гэсэн үү? Хэзээ хойно хоол идэхгүй. Ямар нэгэн тайлбар хэрэггүй гүй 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 гүй. Тэгвэл хоёлоо жоохон гадаа гарч алхах уу? Хоол идэнэ. Чи юу алхах яриад байгаа? Алхахгүй. За, тэгвэл хоёлоо гоё аймар гоё рамен идэх үү? Үгүй. Рамен идэхгүй. За, ямар юм бэ чи би бариулах юм уу? Чи битгий надаас ямар байна гэж асуугаад байл та. Аа? Та чи аймар зөрүүд юм бэ? Би ерөөсөө ямар ч гүй байна заа юу. Эгчээ. Чи яа намайг эгчээ гэж дуудаад байгаа? Ахаа гэх юм уу тэгээд? Эгч гэж дууд. Яасан бэ энэ ядарч гин үү? Одоо яг тэгнэ шүнжэнгөө ээжигээ хараад хонцсон уу? Одоо тэгнэ штэ миний найз хоол ундаа идсэн үү, нойр унтаа явсан уу? Яана найз нь яг ойлгож байна уу? Миний найзад ёстой хэцүү байгаа гэдгийг найз нь аймар ойлгож. Яана миний найз ээж нь сурчвал одоо яана миний найз одоо орчлон дээр хоёр ганцаараа үлдэнэ штэ яана. Чи зүгээр үү? Зүгээр ээ миний найз. За, миний найз өөрөө амарч. За, миний найз өөрөө амарч. Яасан миний найз хэцүү байгаа юм уу? Ямар нэгэн уйлмаар юм болсон юм уу? За. Байна уу? Хөөе чи заа юу? Найз нь чам нууцаа хэлье насан турш та хадгал. Хонгор андыгаа хар шөнөөр хачин аймар хаяж явчихаад хайртай дуртай уучлаарай уулзъя ууя гэж яаж хэлж чадж байна чи? Дугуй. Би чамд яруу тунгалаг монгол хэлээрээ чамд яаралтай нэг мэдээ дуулгачихъя заа юу. Чи миний найз биш болсон ойлгоо. Мэдээ сонсоо. Яа, за. Үгүй яах вэ, чи ч уул нь ч хөөрхөн л дөө. За, миний найз чинь дажгүй штэ. Үгүй ер нь бодоод байсан чинь би тэр өдөр миний л буруу байсан л даа. Үгүй харин тийм ээ. Юу хаана уулзъя гэсэн бэ чи сая? Аа, за тэгэх юм уу? Аа, за тэгээ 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 тэгээ. Чи даах юм уу? Аа, за тэгээ тэгээ. Yes. Хөөе, наа хоол чинь түлэгдсэн шүү дээ. Чи хоол хийж байвал яг л хоолныхоо л хажууд байл та. Тийм биз дээ. Хоолоо хийж байгаа бол над хоолндоо л анхаарлаа хандуул та. Ийш тийшээ битгий хаяж яваад байл та. Хажууд нь яг байж байсан бол чи яг тэр болох ёстой 5 минут жигнээл над цуйвангаас сэгсрэх ёстой шүү дээ. Тийм биз дээ. Би өглөө чамайг хувцас угаа гэсэн чи угаасан уу? Ха? Угаагаагүй. Чи яагаад юмыг цаг тухайд нь хийж болдгоо юм? Яагаад энэ ширээгээр дүүрэн юм хөглөрүүлсэн? Энд би хичээл хийж. Эдрээгээ авал та. Энэ цүнх мөнхэндээ хийлтэй. Хөөе, чи хайчих байгаа. Гаргаж байгаа юм уу? За, гадаа хүйтэн байгаа. На энгэрийн цамцаа цахилгаанд зонтог авсан уу? Аав, бороо орж магадгүй. На хогоо аваа гарчих. Хаалга сайн хаагаарай гаднаас нь түгжээрэй заа юу. За, би хичээл хийж. Надтай битгий олон долоо юм яриад миний анхаарлыг сарниулаад бай заа юу. Би маргааш шалгалттай, би шалгалтандаа л бэлдмээр байна. За, яасан гинэ? Юу яасан гэж өчигдөр өөрөө найз залуудаа хаягдсан юм шүү. Би чамайг тоохгүй гомдсон ч налахгүй. Одоо би юу? Би найз залуудаа хаягдах юм уу? Тийм юм байдгүй юм. Би хаяна гэхээс хаягдахгүй. Надаа ард нь өчнөө мянган залуучууд байна заа юу. Байна уу? А байна. Чи өчигдөр аймар тэнэг байгаа байхгүй юу? Би чамд хаягдана гэж байхгүй. Би чамайг хаяна гэж бол байна заа юу. Тэгэхээр битгий залга бай. Энэ одоо өөрийг юугаа одцсон юм? За, яасан гинэ?.